Надад л баян сайхан таадаг хүнд харагддаггүй л байсан. Одоо бол ажил хийсэн мэт албан юмнуудад оролцдог болж. Гэхдээ чи намайг бол харахгүй байгаа сте. Миний хажуугаар ингэ явж байгаа сте. Чи ми бол бүр харахгүй сте. Байлаа. Чи ми мосхойсон салхи мэт хоёр хулгайч чи юу вэ? Бичлэг эхлэсэн. Лайк та subscribe дараарай. Ханаадыг хар гээд нүд заяасан хардаггүй ш, олдоггүй ш. Манай хүмүүс аймар хогийн шин. Манай Наталия байсан чинь хажууд байна, очиж шанс байсан чинь байна гэж хэлж өгөөш. Тэгсэн нөгөө ханаадын тэнэгтээ хайгаш, олдоггүй ш, хардаггүй ш. Намайг харахгүй энэ албан яана. Нүд нүд яац бэ? Нүд шиг зүүж тавьсан та чи. Намайг олсон. Энэ хоёр олохгүй нэ энэ яана ийм юм юм. Нөгөө ачийг хугацаанд болсон чамайгаа бол алсан л та. Харагдсан чамайгаа бол алсан зээ. Түүс чи миний төлөө минь түмпи шандраа чамайг шааж алсан шүү. Чигчи оны чилэг харахгүй би чи юм зүгээр зай шүү. Чамайг бол ийз. Үгүй скил өөрийг алсан. Үгүй гинт Наталия байсан юм уу? Надаас байсан юм уу? Яаж скил хийгээд байгаа юм бэ? Кагура ката тас хаанза хажуугаар гүйгээд хардаггүй ш. Хадгалж ийсэн скил хийгээш харин үхээ шат. Наталия их өдөж байна гинөө. Өдөөлхөө заяатай юм шиг өмхий банд чинь өөрөө харахгүй өмнө гүйгээд өмгөлцөөд өмөлцөөд өнгөрөөд үхээд байгаа юм чи. Батын болоод чи бандуу чи барьж идлээ пойчлаа балавчлаа нүдлээ. Нүцгэн биэндээ чи гүйгээд зовлоо. Та хоёр зүгээр намайг тажихан хөөгөөд бас нэмэргүй шүү. Би чамайг болон заргаад барьцнаад эргүүлж аваад чамайг алчих штэ. Чи яах гэдэг вэ? Аргус бол ам бөхтэй л доо. Ахыгаа бол амжихгүй л дээ. Бас харахгүй л дээ. Би бол үгүй алга болчихгүй. Чи зүгээр лав нүдэд хэн чимийг юм айш. Надад тулдал чи барахгүй штэ. Чи намайг хэзээ дажихгүй барахгүй нүдэхгүй. Би чамайг зүгээр скил хийгээд ингээд алчихсан. Чи бол шин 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 Spider-Man. Хөөгдөж би хөөхөн охиныг хараа өвснөөс өөрийг минь хайгаалаа. Өнөөх чинь дааж өвсөнд байхгүй шүү дээ. Өөрийг чинь алах гээд өнөөх скил хийж чамайг чачааж байгаа шүү дээ. Дэлдүүлэх гээд энэнгүүт нь гэнэт цачаад алнаа. Гэнэт үйлчлэгээр чи өмнө гэнэт байгаа алнаа. Алдаа усыг авч авчаад алж чадахгүй хичээгээ амьсгаавэ. Гарч ирэхээр нь ганган сайхан нэг ах нь амийг чинь авах гээд араас чи яаж алъя да. Гүйшээ ал байгаагүй бол би хөгжиж байсан гэж гоншиг нь бол эхэлчих ингээд үхэхээр чи намайг харахгүй байсан. Энийг бацаа энийг ингээд үхэж байгаа. Наталия яг яах гээд байна. Жой, дэлээ асаа би юу ч харахгүй байна. Гүйшээ за би асаач ирэн жой. За занд мод жой би асаа гэж бураацч байгаа намайг харахгүй би асаач. Энд зогсож байгаад эргүүдэд эснийг нь эвлэглэн яв. Та шавж хүнжиж байгаа. Наа ээж хүнжиж байгаа чинь тэнийг юм аашаа тэр дээр ингээ үхэх гээд. Карина карма үзүүлнэ. Ганган сайхан найзууд болно. Ойлоо найз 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 гэж надаас угтаах юм. Надаас айгаад байгаа юм уу? Надаас айн л та угаасаа би чамайг илүүтэй. Чи намайг харахгүй болохоор татсан болгоод чи нүсийг усан л та. Би чамайг ална штэ. Чи би easy юу. Чи бол зүгээр айж. За энэ нэг мөнгө авч мөнгө авч. Өө надын дүүс чи надад харагдаад байна. Би бол мэдээ. Чи харагдаад байна. Чи надад чи би уншаад. Я Никас Никас ямар далдаг юм бэ? Одоо энэ хөдөлгөөн мөдөлгөөн үзүүлээд өөрийгөө үхэшгүй мөхөшгүй мохошгүй гэж бодоод байгаа юм та. Чи одоо Наталия гэж ирээд надын өнөр ингэж чи бол ингэж үхэх чи далдагны жээ жээ гэм тийм дандаа үхэхээр мэд тийм гэж ойлгож байна. Ингэж далдагны гэдэг чи ингэж чамайг алчаад алдаг. Ээж бэж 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 наа би далдах бэж бэж би цутаач бэж бэж чи намайг хөөх юм бол үхэх шүү чи намайг хөөх юм бол би намайг өшөөч өшөөч гэдэг чи өөрөө ингэж үхэж. Наталия намайг харахгүй надын хажуугаар их гүйж нэ файтер эргүүдэд авсан юу ялаа малаа дүгнээд байна. Юу ялаа нэхэд байна чи үхэх гээд байгаа юм чи. Та хоёр үзэх юм уу яах юм? Хилээч.